Миний хийсэн бүтээсэн ширээ санал дээр хүүхэд эрдэм ном сурж байгаа гэдгийг би өөртөө үнэхээр тэрнээсэл сэтгэл хангалуун байдаг шүү дээ. Тэндээс авдаг тийм. Дотооддоо хийж байгаа ийм ширээ санаатай үйлдвэр байдаг гэдгээ мэдтгэв юм шиг өнөртэй. Манай энэ төрийн бодлого ер нь үйлдвэрл явуулж байгаа хүмүүстээ бол их л хатуу төр юм даа. Гүр нь айцтай л явж байна. Газар тариалангаасаа бууж орж ирэхтэй л юм уу? Амантай нэг 500 төгрөгтэй бол. Хөөх юм манай нөхөр хөөргөө дээр нь эхний захиалга ороод ирвэл шугам гутал аваад өгөх гэж бодож байсан юм шиг. Тавдуг өдөр ажиллаа үлдээж өгчөөд хагас өдөр хаа өглөө төрх дээр очиж төрчөөд нэгдүг өдөр хүүхдэд тэрэг тооцоогоор нэг гэсэн юм аа гэж бодсон чинь төмөр замын ажилчид маань бүр хөөе та төрчихсөн юм уу гэд. Асан байна үзэгчтэй баялаг бүтээгч нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Үндэсний үйлдвэрлэлд дэмжиж өрөөтэй баялаг бүтээгч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаартаа OBBDM компани үүсгэн байгуулагч баялаг бүтээгч Бодромаа өргөдөн оролцож байна. За сайн байна уу? Сайн байна уу? За өглөөний мэнд. За өглөөний төлөөгөө сүрдсэн юм баярлалаа. За баярлалаа. Танд ч гэсэн энэ өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Би энэ ил кофе шоуханд орж суух дуртай. Би ч өөрөө уугуул 40 мянгатын хүн шүү дээ. Миний явдаг зам ерөөсөө энэ маршрут байсан байхгүй юу? За зөв. Дандаа энэ маршрутаар явдаг юм биш үү? Энэ маршрутаараа явдаг. Тэгээ баян энэ кофе шоуханд ороод тэгээ 40 мянгатын хаа бас байр байдлыг хараад ингээд энэ төөрөө явах л их тартай. За тэгвэл таны орох дуртай кофе шопоор сайн хэлцээ. За. За бодомгойч тань OBBDM гэдэг компанийн нэрийг манай үзэгчдэд жаахан танилцуулъя. Би ч 1999 оноос хойш манай нөхөр токорчны мэрэгжилтэй. 99 онд зах зээл гээд гараад ингэж яхад би ч холбоонд ажилладаг байсан. Холбооныхаа ажилдаасаа гараад тэгээд нөхрийнхөө гарын урд үг ашиглаад төмөр хийцээ модон тавилга ингээд анх зах зээл рүү орсон. Тэгээ 99 онд хийж эхэлснээсээ хойш явсараад 2010 онд нэг компани үүсгэн байгуулах зүйтэй юм байна гэж бодоод компани очоод авахтэл заавал нэг 3-4 нэрний сонголт байж ах хэрэгтэй юм байна лээ. Тэгээд тэр сонголтоо хийгээгүй шууд яваад очсон хүн чинь гэр бүлийнхээ эхний нэрийн үсгүүдээр компанийнхаа нэрийг авсан байхгүй юу? Оо гэдэг нь болохоор манай нөхөр од гэрэл гэж байна. Б гэдэг нь би өөрөө болормоо гэж байгаа. Дахиад Б нь болохоор Барсуулд гэдэг манай том хүүгийн нэр. Тийм. Т нь болохоор Тэнгисуулд гэдэг дараагийн хүү маань. За. М болохоор бас 3 дахь хүү Мөнх бол баг хүү маань хожуу гарсан болохоор над нэр дээр орчихлаа. Тийм. Орчихлааг үе тийм. Нэр хий. Батуулд Батуулд гэдэг. Тийм. Аа одоо би өөрийнхөө Б-г тэртээд өгөө ББ гэдэг нь хоёр байгаа юм чинь би Батуулд нь бас давхар орчихл байгаа гэж боддог. Аа тийм шүү дээ. Хоёр Б байгаа юм чинь Батуулд Бодромаа гэдэг хоёроо орчихсон гэсэн үг шүү дээ. Тийм. Сургуулаар орсон юм аа. Тэгсэн чинь 12 дугаар ангийн хүүхэд бага ангийн ширээн дээр сууж байна. А бага ангийн хүүхэд нь болохоор хөлөө онжуулаад том ангийн ширээн дээр сууж байгаа ч гэдэг. Тэгэхээр нь ер нь энэ сургуулиудад ширээ сандлын дутагдал их байд юм байна. Гаднаасаа дандаа оруулж ирд юм байна. Ширээ сандлаа дөхөө хэлбэл үйлдвэрлэл хөгжүүлэл илүү дөхөмтэй юм уу да гэд тэгээ ширээ сандл руу орохоор
ширээ сандал чинь заавал төмөр хийцтэйгээ, модон хийцтэйгээ хамтарч байгаа байхгүй юу? Тийм. Одоо тэгвэл тэгээд анх төмөр хийж хийжсэн сүйд хүүхдийн сургуулийн болон цэцэрлэгийн ширээ хийж байгаа юм байна шүү дээ, тийм. Тэгээд бас тэрнтэй холбогдлоо шкаф одоо ямар захиалга байна бас авч хийж болд юм байна дээ. Тийм. OBD Team компани сурагчийн ширээ сандал. Танай нөхөр яг ямар мэдрэгчтэй? Одоо ямар ажил хийдэг юм? Манай нөхөр чин болвол нөхрийнхээ урд уу гаш таа ярьжсэн шүү дээ, тийм. Манай нөхөр чин сод нурын 2 гээд байшин үйлдвэрлэх байхад тэнд токерчнаар ажилладаг байсан. Тэгээд токерчин хүн чинь ер нь л төмөр талдаа гарын урдуутай хүн байдаг шүү дээ. Төмөрөөр бол одоо хийхгүй юм байхгүй юм байна шүү дээ, тийм. Анх нөхөртөө ер нь яаж танилцсан юм? Би чин 92 онд нөхөртэйгээ танилцчихсан. 10 дугаар ангийн хүүхэд байхдаа нөхөртэйгээ танилцчихлаа шүү дээ. Манай нөхөр чинь таквондогоор хичээлдэг. Таквондогийн дугууланд явж байгаа танилцаад тэгээд ах нь гэрт нь хүргэж өгөөд дүү нь гэртээ хургуулээд тэгээд танилцчихсан. Орой нөгөө дугуулан секц маань орой тарна. Тэгээд намайг гэрт хүргэж өгнө. За. Тэгээд би ага намайг хүргэж өгөөч гэдэг багшигаа хуулахгүй. Угаад ер нь бол хамгаалалтаа хүргэж өгсөн юм шүү дээ. Тэгээд танилцсан. Тэгээд ясаараа гал тэгээд танилцлаа. Үерхэлдгээс суусан юм байна тий. Манай нөхөр бол Солонгос 6 жил ажилласан. Юу хийж ирсэн? Хевлэлийн үйлдвэрт ажиллаж ирсэн. Тэгээд бид хоёр энэ үйлдвэрөө бас үргэлжүүлчих гэж бодоагүй байж байгаа. Нэг газар тариалан руу орж үзсэн. Дундуур нь уу? Тийм. Дундуур нь нэг 2-3 жил явж үзсэн. Тэгээд тэндээсээ бид хоёр бүр 500 төгрөгтэй л хотод буцаж орж ирж ийлээ. Оо тийм үе яагаад Улаанбаатар тариад тэрийг бүр ургац хурааж аваагүй биш хурааж авсан. Тэр нөгөө херумерун цохолчаар. Тэгээд ерөөсөө гологдол будаа руугаа явчиж байгаа байхгүй юу? Бид хэд чин газар тариалангаа бүр болоод тэгэл газар тариалангаасаа бууж орж ирэхдээ л ерөөсөө кармандаа нэг 500 төгрөгтэй гол портер машин авнаал тэгэл орж ирч гэлээ. Тэгээ орж ирээд энэ үйлдвэрийг байгуулсан. Тэгээ орж ирээд бас шууд энэ үйлдвэрийг байгуулаагүй маа. Нэг цайны газар бас ажиллаулж хэлсэн. Тэгээ нэг цайны газар ажиллаулаад цайны газар ажиллуулна гэдэг чинь бас л мэрэгчлийн тэгээд нэг хүний төлөө гэсэн сэтгэлтэй байх юм байлаа. Тэгээ эргээд нөгөө 99 онд ширээ сандал хийж хэлсэн. Тэгээ ширээ сандлынхаа ажил руугаа эргээд дахиад олж хэлсэн дээ. Тэгээд цайны газар ажиллуулж авах хугацаанд төслөө бичээд тэгээд зээлэн тамрагдаад 888 төсөлд чинь одоо энэ яригдаад байгаа худалдаа хөгжлийн банкнаас өгч исэн Чингис уундын төсөлд хамрагдаад 100 сая төгрөг авсан. Хашаа байшингаа тавиад зээлийн баталгаанд алтын сангаар ороод тэгээд 100 сая төгрөг аваад 100 сая төгрөгөөрөө одоо энэ үйлдвэрийн байраа барьж эхлээд тэгээ үйлдвэрийнхаа байрыг ашиглалтандаа оруулаад тэгээ төлхөө цаашаага ер нь сургуулийн ширээ сандал хийвэл бас цохимжтой юм байна да гэд сургуулийн ширээ сандал сургуулийн орчин тогтоох ажил руугаа төлхөө орсон байхгүй юу? Бизнес хийх явцад унаж босон тийм ээ. Тэгээ л юм болов тийм шантрахгүй байх хэрэгтэй. Олон нөгөө маркетингаа бас мартаж болохгүй тийм. Тэрийгээ бас зэрэг хийгээд явах хэрэгтэй. Тэгвэл танд бид зөндөө л юм сонслоо. Тэгэхээр одоо энэ үйлдвэр үйлчлэгээний салбар руу орохч байгаа залуу үе залуучуудад та яг юу зөвлөх вэ? Хүнд алдаа оноо байж болно. Алдаан дээрээ хүн тэрийг битгий нэг алдна, хоёр алдна, гурав дахь дээрээ хүн бизнесэл зөв болох хэрэгтэй. Унлаа гэд битгий тэгээ тэр юм хаяасаа өөрийнхөө сэтгэл зөргийг битгий мохоогоосоо л гэж би боддог шүү. Улам цаашаа явах хэрэгтэй. Сайхан сэтгэл хийж дээ. Залуу насны ч дээ зүтгсээр байгаа л онд уссаар байгаа л амжилт төрдөг шүү дээ. OBB Team Confine
сурагчийн ширээ санд. Болон байгч маань энэ сургууль ойролцоогоор 700 гаруй ширээ санд комбор хийж өгсөн юм байна. Мөн одоо гаднах энэ хүмүүсийн ингээд суудсан байгаа одоо сандлууд болон энд зарим нэг төгсөлтийн ажлуудыг бас эднийг компани хийж гүйцэтгэсэн юм байна. Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа маш олон цэцэрлэг сургуулиуд одоо эднийг компаниар ширээ сандлаа хийж захиалах бүрэн боломжтой юм байна шүү. За тэгээд одоо яваа танилцуу те. Аль аль хийсэн гээлээ. Одоо энэ багын төрсэн нэг сандал энийг болохоор зэрэг ямар модоор хийж гэн, ямар төрөөр хийж өгдөг. Цэвэр квадратын төмрөөр тэгээд нарс модоор ингээд савхалж хийж байгаа байхгүй. Тэгээ сургууль анх орж явах чинь ерөөсөө сандал ширээ байхгүй. Ашиглалтанд орсон байдаг. Нэг ангийн хүүхдээч гэсэн ядаж зуны цагт, амрын цагт ингээд гаргаад тойруулаад суулгаад бас гадна талдаа нэг практик хичээл эднэр явуулахад зохимжтой юм уу гэд зург мургийн гаргаж ингээд хийж хүлээл гэж өгчлөө. 2018 оноос хойш одоо эдний байгууллагатай хамтарч ажиллаж байгаа. Тэгээд ширээ сандлын хувьд одоо цэвэр мод, эдлгийн сайтай тэгээд нөгөө хүүхдийн эрүүл мэндийн талаас бас илүү сөрөг нөлөөгөө гэж үзэж байгаа. Ерөнхийдөө бол яг манай сургуульч бэлгүй өчнөө олон сургуулийг бас уриалж хилмээр байна. Мөн гадаад очилт, мөн одоо анги танхимдаа тий үндэсний үдөрлөлөд дэмжсэн энэ сайхан юуг өргнүүлээд одоо энэ ширээ сандлаа иж бүрэн одоо болгож төгчүүлээсэ гэж хүсэж байна. Тэгээд мөн одоо бас манай сургуулийн гаднах тэр төгчлөлт эднэрийн санаа бол бас гоё ингээ нэг богнохон одоо нэг юм авсаархан орчинд нэг олон хүн ингээ тойрол суух зорилттой тийм байдлаар илүү шийдэж өгсөн байгаа. Манайх ч одоо нийтдээ 3 гаруй хүүхэд суралцж байгаа шүү дээ. Тэрний эцэг эхчүүд ялангуяа бага ангид чинь гараас гарт тэгээд өвөө эмээр хүргэж ирнэ, хүргэж эргэж авна. Тэр байдал дээр тухтай байдлыг шийдээд гаднах орчин оо бол авсаархан тийм байдлаар шийдсэн байгаа. Бодол сургуулийн яамны яамнаас сургуулиудад өгч байгаа ширээ сандлалтай дундаж нөгөө л хэд ширээ сандлалтай бүгд өгсөн байдаг. Нэг өгдөх хувьд хоёр хаалтан дотор хүүхэд юм аа маш их хэмжээтэй магтаад өгсөн юм. Ширээ сандал хийнэ гэдэг чинь бас нэг боловсролынхаа яамны стандартаар ингээд ширээ хийж байгаа. Энэ бол нэг одоо бага ангийн стандартаар яж байгаа. Хүүхдүүдтэй бол ямар ч юм хүүхдийн хөл ингээд дүүжигнэдэг байхгүй. Өөрийнх нь яг нурууных нь хэмжээ, өөрийнх нь суух талбай хэмжээ. Хүүхэд ямар хэрэглэгдэхүүн хэрэглэдэг энэ талбай бас стандарттай байдаг байхгүй. Одоо нэг хүүхэд бол 60-тай 50-тай нэг стандартаараа ингээд байна гэж байгаа бол энэ хүүхэд энүүгээрээ л ингээд хэмжин өндрийн стандарт бол бага ангийнх 60-тай гардаг, дунд ангийнх 65-тай гардаг, ахлах ангийнх 70-тай гардаг, оюутан стандарт 75-тай гардаг байхгүй юу? Өндрийн үйлдвэрлэж хийж байгаа гэж үйлдвэрлэхээс гадна эдний дотор үүсгэж хийд юм байна те. Одоо эвдэрлээ хэмхэрлээ гэх юм бол манайх руу өөртөө авсан сургуулиуд танаа ширээ сандал ингээд ийм байдалтай болчлоо. Энийгээ засаад өгөөч гэх юм бол манайх засварлаад буцаагаад бүр эвдэрсэн юмнууд нь бол шинжилж өгөөд засч янзлах юм нь бол тухай үед нь засаад дор нь хийгээд ингээд үйлчлэгээ хийгээд өвчтэй. Энэ эвдэрлээ гэхэд буцааж авч яваад засаад хашаад өчөж байгаа. Бид нэр хэдтаас одоо ямар нэгэн шир санд нийлүүлэх тэр одоо эрх шүргэн хоорондоо таарнуу таарахгүй байноу илүү ирнүү дутуу ирнүү хинч хариуцлага байхгүй шүү дээ. Зүгээр ингээд чи хайц хайцтайгаа ирдэг. Хайцгийн дотроо сандлгээ сандлаагаа тоолоод өгч байгаа. Яг сандал юм уу? Буцаагаад яхаа давцсан байхгүй сандлаа байхгүй юу? Эсвэл хөл байхгүй сандлаа байхгүй юу? Гэх мэтлэн нэг ийм юм зүйл байна л да юм. Бараа нийлүүлэлтээ хийж байхдаа нэг жилийн баталгаа хугацаа гэдээ гаргаад өгчтөө. Нэг жилийн баталгаа хугацаанд эвдэрлээ хэмхэрлээ гэх юм бол манайх ярээс болоод өгчтөө. Гэхдээ бидний зүгээс бол нэг жил гэдээ идэггүй. Нэгэнт л нэг сургуулийн юмыг бид нар нийлүүлэлт хийгээд өгсөн юм чинь энэ нь ингээд солиод өгөөч. Энэ нь ийм болчлоо гэж энэ сургуулийн бүхэн үйл ажиллагааг явуулганд бол бид нар сэлжил өгөх ёстой. Одоо энэ чинь 16 онд ашиглалтанд орсон сургууль шүү дээ.
Тэгэхэд бүр ингээд эвдэрчлээ гэсэн юм бол манайх руу утастаагүй. А зөвхөн энэ ширээний давтсан дээр чинь бол одоо хүүхдүүд яг харахгүй нэг ирээч сараачаад биччихдэг, зохолчдаг. Ийм имийг ингээд засаад өгөөч гэх юм бол манайх 100 амралтын үеэр ирээд танктаад, даахтаад эргээгээд янзлаад өгчтэй. Өх юм шиг байна тийм. Энэ бол цэвэр нөгөө стандарттай мод төмөр гэсэн яг л заалт байдаг байхгүй юу? Тэгэл цэвэр модороо цэвэр төмрөөр хийж байгаа. Анх бид нар хийж байхад доод талтаа ингээд нэг тавиртай хийж илээ. Нэг цүнх хийчих тавиртай хийж илээ. Тэгтэл нөгөө баслын дурслаг юм л да. Олон жил ингээл яваал ирэхээр зэрэг яана энэ доод талтаа ингээд тавиртай ихэр хүүхдийн өвдөг цохон өвдөхний нэцрэл хүүхэд ингээд өвдөг өмтө дарконд нь ингээд бас хэцүүдтэй байна гэдэг тийм. Нэгд өвдөг тулдаг, хоёрт хаартан дотроо хүүхэд юм аа маш их хэмжээтэй мартаад өвчтэй юм байна. Тэгээд дараа дараагийнх нь анги нь ингээд орохоор марцсан эс зарим нь санамсаргүй аваад цүнх мөнх руугаа хийчдэг. Тэрнийхээ оронд бид нар энэ үлгүр хийж өгөөд үлгүрээ хийгээд цүнхийг тавьчих юм бол хүүхэд энэ доор тавиур байхгүй юм чи. Энэ дээрээ тавьсан юм бол хүүхэд хамнаад цүнх руугаа хийнэ л гэсэн үг. Аа зөв юм матахгүй тийм. Би нэг юм сэтгэлээсээ ерөөсөө мартдаггүй юм. 99 онд холбооноос ажлаас гарчаад тэгээд ширээ сандлаа хийгээд ингээд яаж байхдаа цоорхоо хуталтай улан цоорцсон миний хутлны. За. Тэгээд тэрүүгээр маань ингээл шороо тоос одоо бороотой үед бол ус мус эднэр ингээл орж байгаа. Тэгэл хичнээн тим байсан ч гэсэн би нөө талбай дээр зур ширнийхээ зургийг ахуулах гад гэрээсээ ширээ сандлаа өөрөөд талбай руу хүртэл нөхөртэйгоо очиж ширээ сандлаа өөрөөд зургийг нь ахуулаад зурагчинд өгөх мөнгөл байгаа тэрийг өгчөөд эргээд ширээ сандлаа та гэрте аваачиж өгчээс бид хоёр ерөөсөө хоёулаа барайл явж байгаа байхгүй тэрийг би огт мартдаг юм уу хөөх юм манай нөхөр хөөргөөдөө нэг эхний захиалга ороод ирвэл бушуухан гутал аваад өгье л гэж бодож исэн юм шиг гоо. Тэгээд ямар гутал авч гисэн? Тэр надаа ийм зайрагийн ийм цагаан өнгийн нэг хөөрхөн айг гоё гутал авч өгч исэн. За миний өгшө одоо ингээд гоё гуталтай болсон юм чинь гадуур ажил их олж ирэн штэ гэх. Тэгээд би чинь ерөөсөө сургуулиудаараа яваал эхэлсэн штэ. Өстөө бүх сургуулиудаараа нэг жоохон эхний танилцуулга маань их энэтэнтэй танилцуулга байгаа. Хараар бичсэн ширээ сандал хийм гэсэн. Тэгээ нэг өөртөө нэг жижигхэн нэрийн хуудас хийсэн. Тэгэл манайх ингээд ширээ сандал хийж байгаа компанигаа тань сонирхоод үзээч гэл тэгэл дамдамаа сургуулиудаар явал. Миний хацаагаар бол танай компани 1999 оноос байгуулагдсанаас хойш арга танга мундаг хийжсэн компани байна. Тэгэж одоо цолоо гуталтай, ширээ сандлаа зөөгөөж, бодлогын талбай дээр очиж зөв ахуулаад, буцаа зөөгөөд явж ийн гэдэг чинь бичэн өөрөө маркетинг штэ. Тэр үед чинь тийм л маркетинг байсан. Одоо бол юм өөр болсон. Маш гоё гоё маркетинг юм хөөж байна. Тэр үед чинь болохоор компьютертэй айлуудч ховор. Ховор тийм үүсэлтэй айл ховор. Утасч байх. 33-10 гээд нөгөө коноптой л утас анх гарч ирж ирсэн. Анх бас бит хоёр ч тэр орлогоороо нэг 33-10 гээд нэг утас аваад, дугаар аваад тэгэл утсаа аваад амар хайрлан нөгөө коноптой юм нэг том Nokia тэр том оо тэр их хэдэн давж ирсэн. 97 онд авч исэн юм болов уу? Тэр та бол бас мундаг өшөө. Хэрэв тэр гараас өртөг юм шиг нь бол ховор шүү тийм.
сахалга аваад явж байхдаа дэмсэн байсан юм байх тий. Тэгээд дэмсэн байхдаа сахалга авч явж байгаад баг тэгээд шууд төрхрөө өгсөн юм уу та? Тэр их гоё түүх. Тавтуу өдөр өглөө төмөр замынхаа ажлыг хүлээлгэж өгч байгаа. Ассамблегийн олон улсын хурал болно гэдэг олон улсын оюутнууд ирчихсэн байсан. Өглөө нь 5 дахь өдөр ажлаа хүлээлгэж өгчөөд тэгээ оройн өвдөд хагас өдрийнхөө өглөө төрх дээр очиж төрчөөд бүтэс өдөр төрхөөсөө гараад нэг дэх өдөр хүүхдэд тэврээ тооцоогоо нийлэх гэсэн юма гэд утсан чинь төмөр замын ажилчид мань бүр нөгөө ажил хүлээж авчихсан. Хүүе та төрчихсэн юм уу гэдэг. Тийм ээ их чинь төрчихсэн. Та чинь 5 дахь өдөр жирэмсэн явж исэн биз дээ. Яна биднээс болоод төрчихсэн биш үү дээ гэл. Аюу хөөргөөсөө сэтгэл гаргаад тэгжээс өгөө өгөө төрөх хугацаа нь уулна болчихсон гэсэн их чинь ажлаа өглөөдөж өгөхгүй л ингээд байгаад исэн юм ингээд гэсэн чинь та ямар амар төсвөртэй юм бэ гэж тэгжээ. Тэгээ тэрийг бодоход би бас гоё хөвгөлтэй надад. OBB Team Confirm. Сурагчийн ширээ санга. За тэгээд та 2014 оноос үйлдвэрийн барьж гисэн юм бэ тийм үү? Одоо энэ хүүхдийн ширээ сангийнхаа үйлдвэр 16 онд Чингис хаандаас зээл аваад тэгэл 16 тэгээ 14 онд Чингис хаандын зээл аваад 16-17 онд 2 жил дараалж барьад тэгээ 17 онд үйлдвэр яг ашиглалтанд орчихсон. За тэгээд ашиглалтанд оруулжсэн үйлдвэрлэн үйлдвэрдээ нас таньдсан. За. За танай үйлдвэр цаана үлээ. Зурхтээ ицсэн. Зурхтээ ицсэн тийм. Тийм. За за. За танай үйлдвэрлээ явъя да. Таны бодлоор баялаг бүтээгч юм бэ? Миний бодлоор баялаг бүтээгч бол хөдөлмөр хийж, хөдөлмөрлөж бүтээж чадахгүй хүн л баялаг бүтээгч. Да монголчууд маань хэрэг баялаг бүтээж байна. Хийх сонирхолтой хийж бүтээж байгаа хүмүүс байна. Аа хийх гээд зүтгээд тэгээд зүтгэлдээ хүрч чадахгүй жоохон шантрах хүмүүс бас байна. Одоо нэг сая хүүхдүүд цалинтай ажиллажсэн цалингийнх нь 50% нэгэн татлын шилдэг 50% болооч хувийн гэж штэ. Энийг яаж хүлээж авч байна? Манай энэ төрийн бодлого ер нь үйлдвэрлэл явуулж байгаа яг ингээ бүтээгдэхүүнээ хийж гаргаж байгаа ийм үйл ажиллагаатай хүмүүстээ бол их л хатуу төр юм даа л гэж би дотроо тэгж дүгнж явдсан шүү дээ. Энэ ажил олгогч нар ч л энэ хүмүүстэй цалин олгын төлж өн усад татвар төлж өн тэгэл эргээд нөгөө аж ахуй нэгжүүлэлт ямар ч хөнгөлөлт төвжилт байхгүй байгаа гэж байна. Одоо бас татврын уян хатан нөхцөлийг яагаад авч шийдэж болдгүй юм болоо. Ингээ 2 жил хагастай ковидын үеэр ингээд байж хахад татврынхан ч одоо татвараа төл гэл эргээд бид нар өчнөө жил хөдөлмөрлөж нэг жоохон юм босгосон юм аа. Эргээд одоо энэ ковид үеэр сая ажилчдаа цалин хөлсөний өгчөөд тэгээд одоо ингээд татврынхаа өрөнд дарамтлуулаад банкныхаа зөвлөнд дарамтлуулаад ингээд яаж байна эргэл зарах үрэх байдалтай л орж байгаа. Одоо манах чинь 2 жил бас л сургуулиудтай өгцөн бараа материалынхаа үнийн дүнг 2 жил авч чадахгүй, одоо хүртэл авч чадахгүй ингээд хэрв тэр сургуулиуд маань бараа материалынхаа үн өртгийг ингээд төлчих юм бол би бас банкныхаа зээлнээсээ гараад байр саваа зарах шаардлагагүй байна л да. Ер нь айдастай л явж байна. Тэгэд одоо бензин 100 төгрөгөөр байн өсөж байна. Талх ингээд өсөөд байна тий. Долларын оны ханш өсөөд байна. Энэ өрсөлдөлт дунд чи өргөн хэрэглэнэ бараа ингээд давхар өсөөд ингээд ард түмний амьдрал маш хэцүү хүнд байна л да. Тэгэхээр одоо нэг сая төгрөгийн дотор
50% өнгийн хөнгөлөлт хийж хасаа илүү нөөтийн хувийн эсвэл тэглээд эсвэл өгөхгүй гэдэг 5% болгоод тэр тэгээ хөнгөлж байгаа 5% нь та нар ажилтайгаа цалин тэгээд 40% нэмэн шүү. За та нар ажилтал хадгалж үлдэн шүү. Битгий хүн ажилгүй болгочоорой. Танаас нэг хүн халагдсан байх юм уу? Одоо 10 хүн байж байгаа эсвэл 8 болсон байх юм бол энэ нөөтийн хөнгөлөлт хөнгөлт одоо танах тэйлэх хэрэггүй болгоо ч гэдэм үү тийм ээ. А энэ 10 байсан ажилчин ч дээш 11 12 болоод яваад байх юм бол нөөтийн хэлж байгаа хувийн чинь 1% багасгаад нөөт чинь 4 болноо ш гэдэм үү. Нэг иймэрхүү одоо байдлаар ингээд сэтгэхэд ингээд явж болтгүй багтаа. Би ч гэсэн яг таны саналтай нэг бол төр маань ингээд нэг сэтгэх бодох бидрээс илүү ухаантай хүмүүс л төр суугаа байгаа билгүй тэл гэж би бодож байгаа шүү дээ. Гэтэл одоо гаргаж байгаа шийдвэр нь битрээс толоонд л шийдвэр гаргаад байгаа юм шиг санагдаад байна. Яг. Яа, тана. Үйлдвэрлэлээ хөлдсөн юм даа. За, одоо 17 онд ашиглалтанд Чингис хаандын маань төслөөр өрөөгөөж. Өрөөгөөж нь одоо энэ харагдаж байна л да. За, Чингис хаандын өрөөгөөж 3% хөлдөөцөл ямар өнгөстэй өгдөг болж харъя. За. Энэ одоо таслаад ороод ирсэн төмрөө бол шууд өрөмдөж байгаа юм. Тэгээд байдаг үтээхэд үзээд байгаа дээр одоо энэ бас үнэхээр ус орны байг ийм хэцүү байгаа үед бол одоо уг нь бол одоо өөрсдөө хийдэг болчих сайхан байна. OBB Team Conference сурагчийн ширээ санду. Танах энэ ажлын байр 2017 онд ирсэн гэлөө. Нөгөө зээл аваад ирсэн. Энд чинь 2016 онд Чингис хаандын зээл авчаад 17 онд ашиглалтанд орсон. Юу үлдэр байхгүй. Одоо энэ зүйл юуч байхгүйсэн. Тэгэл одоо бүх юм эхэлсэн биз дээ. Энэ чинь анх бүр хашаага худалдаж авахаас эхэлж байгаа. Хашаага худалдаж аваад доотлихоо хундамаа зүтгэн тэгээ 380 маяа 380 тогоо холболтой хийн. Тэгэл эхэлсэн дээ. Дээд давхт нь юу вэ tie? Дээд давхт манай эскалатор дээ. Өөрөөний одоо манайх чинь нэг 1000 ширээ бол жилдээ нэг нөөц болцоогоо хийгээд тавьчдیں۔ Тэгэд тэрнийхээ дэдэл давхралтаа хийгээл авь яаралтаа тгий гэсэн болцоогоо шууд гаргаад өг. Тийм үү. Манайх одоо бараа бүтээгдэхүүн гэхээр эндээс эхлэхэд одоо оюутан ширээ сандал энэ хоёр загвар байна. Энэ оюутан сандал ахлах ангийн хүүхдийн сандал гэж байгаа юм. Энэ сандал болохоор нөгөө барны техни өндөрлөгөөтэй сандал гарч ирж байгаа. Энэ галтооны ширээ маань ингээд гарч ирж байгаа. 6 настай хүүхдэд 2-оороо суудаг ширээ бандан сандал маань ингээд стандарт хэмжээгээр төрөнд бидгээд сургууль дээр очиход ширээ сандлаа үзсэн. Энэ 6 настай хүүхдийн ширээ сандлын маань хэмжээ стандартаараа 2 хос сандалтайгаа. Энэ болохоор компьютерийн ширээ сандал ингээд гар маавуза тавиад процессороо тавиад ингээд гарч байгаа. Энэ ширээ маань багш ширээ. Багш ширээний маань түнпүүчгэн тустай дугуйтай аль талдаа ч гэсэн ингээд тавих боломжтой түнпүүчгэ. Тий. Тэгээ ингээд багш ширээ сандал маань гарч үйлдвэрлэж бий болж байгаа юм аа. OBB Team Conference сурагчийн ширээ сандал. Танай үйлдвэрлэлтэй хэснээ хүмүүс ажиллаж байгаа? Хэдэн хүнийг ажлын байр хангаж байна? За, одоогор бол яг манайх 7-8 хүн ажиллаж байгаа. Ажлын бүтээмж ихтэй үедээ бол манайхаас 12-20 хүн бол ажиллаждаг. Нөгөө гэрээд хүмүүсээ авчираад ажилуулчихдаг.
Тэгэхээр тогтмол 7-8 хүний ажлын байр хангалттай гэсэн үг шүү дээ. Ямар ч өдрөл хангалтгүй. Тийм, өдрөл хангалтгүйгээр 7-8 хүн. Ажлынхаа нийгмийн асуудлыг яаж шийдэж, цалин хөлсөө яаж нэмэгдүүлж юм? Салин үсээ бол тогтмол 15 хоногийн хугацаатаагаар тавьчтээ. Аа тэгээд нэг шинэ жилийн үеэр бол нэг ажилчдаа урамшуулт болоод авдаг цалингийн нэмэлт олголтоо өгчин. Аа наадмын үеэр бол бас гэр оронтойгоо сайхан баярлаад салхиндаа гараад ирээрээ гээд хон авахын хоны нөгөө хон авахгүй гэж энэ бол өннийхэн дүүцгэж мөнгө нэг бол тэгэл урамшуулал нь да. 13 дахь сарын цалин гэж жилийн эцэд бид нар бас урамшуулдаг. Тэгээд бас ажилчтай бас яг одоо харж үзэх одоо тэр талдаа бол бас их боломж. Хоёр ажилчнтай бол машин аваад өгчлөө. Оо за та өөр авчихсан бөө. Би авч өгөөгүй л дээ. Төлбөрийн юу хийхгүй уурчлагааг нь хийж өгөхгүй тиймээд үлдгэлээ өөрөө хийж байгаа юм байна тийм уурчлагааг нь хийгээд тэр хэд манд нь үлдгэлээ хийгээд лизингээр авчихсан шүү дээ. Тэгэхээр чинь хоёр машин авч өгсөн гэсэн үг шүү дээ. За уурчлагааг хамгийн чухал асуудал шийдчихэж байгаа юм шүү дээ. Тийм. Тэгээ өөртөө эрсдэлтэйч гэсэн би тэр хүмүүсийг бас нэг ажлынхаа бүтэмжийг л дээшлүүлэл гэсэн бодолтой байдэ. Байрны асуудал шийдсэн юм байна уу? Байр болоо шийдэж чадаагүй. Хашаа байсан юм. А хаша нэг хаша байшин хашаагийн шийдэж байшин биш зөвхөн нэг хаша хашааг нь хутлаж авч өгөөд тэгээд тэр хүн өөрөө төжиж байгаа одоо ингээд тий өөрөө гэрээ бариад тэгээд тэндээ амьдэрчээ. Энэ одоо ингээд баялаг бүтээгчд үндэсний үйлдвэрлэгчдийг л одоо дэмжихгүй бол энэ одоо бидэн цэг хүн хэцүү байна те. Тийш дээ угаасаа тийм. Одоо угаасаа энэ чинь ингээд бүх юм одоо хаагдмал болчихоор хил хязгаар хаагдмал болчихоор одоо угаасаа тэгээд бүх гаднаас авдаг болохоор чинь бүх материалаа гаднаас авч байгаа болохоор ерөөсөө бүх юм үн нэмэгдэхээс өвшө арга байхгүй болчихдог байна. Тэгэхээр энийг одоо хамгийн гол нь дотоод одоо үйлдвэрлэл одоо хөгжүүлэх тийм л одоо арга хэмжээ авахгүй гэж мэдээж бас хүн болгоны сэтгэл одоо хөдөө ойроо зүгээр ингээд энгийн хөдөлмөр хийгээ явьж байгаа миний сэтгэл төвлөлт юм ойлголт төрж шээ гэж байна тийм. Одоо тэгэл нэг сарын сая төгрөнгөөс доошоо цалинтай бол нийгмийн давтан шимтгэлийнх нь 50% буцааж олгоно гэ танд тэр нөлөө өгөх үү? Та саяас доош цалинтай юу тасаар та? Би саяас дээш цалинтай. Саяас дээш цалинтай бол танд бүтэмжгүй юм байна л да. Сая төгрөг, сая 200, сая 500 гэхэр чинь тэнд бас нэг ялгаа одоо яг харахад бол тооны юу болохгүй яг амьдрал дээр үйлдэх юм бол ялгаагүй адилхан нэг юу байхгүй шүү. А нэгсэндээ гадуурхад болохгүй юм шүү дээ. Тэр яг адилхан байх хэрэгтэй. Тийм, Монгол улсын өнцөг хуулиараа бол хүн бүр тгшэрхтэй байх ёстой шүү дээ. Тийм. Тэгэхээр тгшэрхтэй байх ёстой бол саяас доошогоо бол хөнгөлт хөдлөн саяас дээш авах хэрэгтэй гэдэг. Тийм. Тэр болохгүй. Тэр бол бас. Тэгээд баялаг үтээхэд үзээд байгаа дээр одоо энэ бас үнэхээр улс орны байдал ийм хэцүү байгаа үед бол одоо тэгээд уг нь бол одоо өөрсдөө л хийдэг болчих сайхан болчихно. Харин хамгийн гол юм одоо боддоо шүү дээ. Монгол хүн энэ төмөр гэдэг асуудал одоо ган гэдэг юмыг л Монгол улстай үйлдвэр чаддаг бол болчиход одоо тэр ус ер нь ган хэвэл хөгждөг л гэж ярьдаг. Тийм хамгийн гол нь энэ одоо яг өөрөө нөгөө энэ төмөрөөр юм хийж байгаа гэдэг юм болохоор энэ төмөрний асуудал дээр бас их санаа зовж явдаг шээ бас. Материал, пара материал хаанаас авч ийн? За төмөрөө бол манайха төмрийн 44-т төмрийн цах гэдэг Хан Сертөв компаниас, Төмөн Төмөрт компаниас тэгэл үнэхээр олдож байхгүй бол тэр хавиараа төмрийнхаа үнийн судалгаагаа явуулж байгаа. Төмрөө татаж авч байгаа. Тэгээ бид нар ч нөгөө стандартынхаа дагуу хэмжилтэд тавиад таслаад өрөмлүүгөө орж байгаа. Өрөмлүүгөө ороод өрөмлөлгөө хийснэ дараа гагнуур руугаа оруулаад гагнуураас гараад ирснэг точил руугаа оруулаад тэгээд өнгөлгөөгөө хийлгээд тэгээд будгандаа орол өсөлтөн болж байна тийм өсөлтөн бэлэн болж байгаа юм тийм модо бол цай зах дээрээс мод зардаг хүмүүстэйгээ яриа танад ийм мод байна уу тийм мод байна уу хэдийн хатаалттай мод байна гэл тэгвэл тэндээсээ асуугаад бас он удаан жил ажиллачаараа сонголттой болчдаг. Яг хэрэгцээнийхээ мод юугаа бол за яг манад ийм
хэрэгцээний мод хэрэгтэй байна. За танахаас яг түүж авна шүү. Тэгэл тэгэхээр за одоо тэгтэл гэл. Ширээний энэ тавцсан чинь бол ерөөсө тэр чигээрээ зигзагаар хийдэг болохоор зэрэг 100 айлаас очивол 100 айл дээрээсээ тэгээд очиж авч байгаа юм уучраад хөрөө арамдаа оруулаад тэгээд эсгэлтэндээ хийгээд фризердээ лака 3 үе яваад тэгээд Энэ хатаас шүрүп мөр бидрээ бол хаанаас ах вэ? Яг энэ одоо эрдэн тага бол урдаас авч байгаа. Бид нэр хев хашмал гэдэг нэг компантай ярьж үзсэн. Монголын хев хашмал суурахгүй. Бид ингээд бид төндөө тангуудын бүгднийг авдаг юм байна те. Тэгээд тэднийхтэй хандаж үзсэн чинь тэднийх үйлдвэрлэж боломжгүй юм байна гэд. Тэгээ энийг бол яа харахгүй эрдэн тага урдаас цахаж авч байгаа. Энэ одоо таслаад ороод ирсэн төмрөө бол шууд өрөмдөж байгаа юм. Тэмцэлтэй хаан дагуу яг өрөмдөд энэ өрөмдөд ингээд гарсан үг гараа бид нар чинь яг болто хийнэ давцсангаа нефт боонол гэсэн үг. Ширээнийхээ давцсан нефт боогоод өрөмдлөхгүй гарнаа л. За. Энэ гагнуур явагдаж байна үү? За энэ гагнуур явагдана. Ширээний дастаад ороод ирсэн ширээний энэ хоёр юун дээр бол хоёулаа гагнуур явагдана. Хэмжээгээрээ таслаад ороод ирсэн төмрөө энэ шовлом дээр тавьчихж байгаа. Энэ чинь шовломоо бэлэн болгосны дараа шовлом дээр тавиад тэгээд шууд гагнуураа өрөмдлөг рүү ороод өрөмдлөгөөсөө ийш ороод гагнуур руу орно гэсэн. Төмөр чинь ерөөсөө л ийм урт 6 метртэй ингээл зэвтэй юутэй байгаа ирж байгаа штэ. Тэгээ гагнуураа хийснийхаа дараа энэ чинь бүгдийг точилдоод зүлгүүр оруулаад тэгээд гагнуурынхаа баасыг аваад тэгээд ер нь удаа та ер нь өөрөө гагнуураа хийд юм уу? Би гагнуур хийхгүй. А төмрөө бол тасдсан штэ би. Яг тасдсан. Тэгээд таслагчин дэр урт төмрөө тэнд тавьж хаад энэ точилонд ороод зүлгүүрт ороод будгандаа ороход бэлэн болцсон байгаа сандлууд нөгөө бидний яриад байдаг морин сандал буюу хоёр хүнээс түрүүний тэнд давцсангаа ийцэн сандлууд будгандаа энд орох уу тийм энд орно на хаан тасалдаг тай тасалдаг газар шаана одоо энэ таслагчин дээр л энэ шовломон дээр хэмжээгээ тавилдаа гагнуураа хийж өгөөл тэгэл яг хэмцэлтэй хийгээл шууд энийг дараал. За. За таслана. Ингээд таслах юм даа. Зайн Тэр самтал бүлэн бас багш байна тий. Одоо ингээд бүлэн болоод гарч байна тий. Одоо энэ хаашаа гарч ирэх вэ? Энэ бол дарханд очилж байна. А энийг бол вокзал руу хаашаа боогонд очилно. А тэгээд энэ хот дотор сургуультай бол ингээд шуу сургуульд нь очих болно. Тэгэхээр захаасан ширээ самтуудаа бүгд ингээд өнгө өргөж өгч юм байна тий. Тий, дандаа өөрчлөсөө уус өнгө байхгүй яах вэ? Шууд өөрчлөж өгч. ОБТ-ийн компани сурагчийн ширээ санд. Замдрын байдлын төлөвлөлийн дугаард ОБТ-ийн компани үүсгэн байгуулагч байдлын үүтээгч Бодромаа ихч мэнд оролцлоо. За ингээд Бодромаа ихчээр үүсгэлдэг төрийн байгууллагууд болон хувийн байгууллагуудаа бас байдлын үүтээгчдэд дэмжих холбооны өмнөөс талархал илгээлээ. Учир нь бол одоо үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж худалдан авалт хийж байгаа монголчууд, аж ахуйн нэгжүүд та бүхэндээ талархлаа илгээлээ. 23 жил сурагчийн ширээ сандлыг бийж үйлдвэрлэж нийлүүлж байгаа ийм одоо баялаг үйлчлэгчийг өнөөдрийн нэвтрүүлгээр оруулж оролцуулсанд
хуулийн тодорхойлттай байна. Танд болон танай хамт олонд ажлын өндөр амжилт хүсье гэё. Нэвтрүүлгийн урлагийг хүлээж авч бүрдсэн ирж манай нэвтрүүлэгч оролцож олон сайхан одоо нөгөө хийж бүтээх түүхээс алдаж онсон түүхээс ард түмэнтэйгээ хуваалцсан баярласнаа илэрхийлье. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье гэё. За ингээ баярлалаа. Илүүхтэй нэвтрүүлгийн дараагийн дугаараар уулзлаа. Баярлалаа. Энэ удаагийн нэвтрүүлгийн өнөрөөр өндөрлөж байна. Баярлалаа. Сайн байна уу?